баярлалаа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Байнгын орооныхоо гишүүдэд. За, байнгын орооны ажлын албанд энэ гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хуулийн хэрэгжилтийн тайланг бас хургуулсан байгаа. Энийг хувилж тараасан байх гэж бодож байна. За, улсын хэмжээнд гэр бүлийн хүчирхийллийн нөхцөл байдлын талаар ямар байгаа талаар та бүхэн товч мэдээлэл хүргье. Улсын хэмжээнд 2021 оны эхний 11 сарын байдлаар 23348 гэмтрэг бүртгэгдсэн. Өмнөх оны мөн үеийнхээс 842 хэрэгээр буюу 3.7%-аар өсч гэр бүлийн хүчирхийллийн улмаас үйлдэгдсэн гэмтрэг 1305 бүртгэгдэж өмнөх оны мөн үеийнхээс 261 хэрэгээр буюу 25%-аар өсч бүх хэрэгт эзлэх хувийн жин 5.6% болж мөн оны мөн үеийнхээс нэгжээр өссөн байна. 2021 оны эхний 11 сарын сард бүртгэгдсэн нийт гэмтрэгт 22919 иргэн өртөж хохирсноос гэр бүлийн хүчирхийлэлд 1164 иргэн өртөж хохирсны 1026 буюу 88.61% нь эмэгтэй хүн, 125 буюу 10.7% нь хүүхэд байна. Прокурорын байгууллагаас 2021 оны эхний 11 сарын байдлаар нийт 12 хэрэгт гэр бүлийн хүчирхийллийн улмаас хүний аймнаас хохирсон гэж үзэж прокурорын дүгнэлт бичсэн байна. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын мэдээлэлээр 2021 онд гэр бүлийн хүчирхийлэл үйлдэн хоригдсон 34, баривчлагдсан 4047, үүнээс давтан ирсэн 244, зан үйлд нөлөөлөх албадан сургалтанд 3830 баривчлагдсан этгээд 1930 хоригдол давхарцсан тоогоор хамрагдсан. За, удирдлага зохион байгуулалтын чиглэлээр дараах ажлуудыг зохион байгууллаа. Монгол улсад гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн 2021 оны 1-р тогтоолоор гэр бүлийн хүчирхийлэл хүүхдийн эсрэг гэмтрэгээс урьдчилан сэргийлэх дэд зүйлийн бүрэлдэхүүн ажиллах журмыг шинжилэн баталсан бөгөөд дэд зүйл нь 2021 оны үйл ажиллагааны төлөвлөгөөнд 3 чиглэлд 50 ажил арга хэмжээг тусган хэрэгжилтийг нь ханган ажиллаж байна. Гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хуулийн хэрэгжилтийг хангах эрчимжүүлэх зорилгоор гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэхэд олон талт хамтын ажиллагаа үндэсний 4-р чуулганыг 2021 оны 12 дугаар сарын 10-ны өдөр Улаанбаатар хотод зохион байгуулсан. Улсын хэмжээнд энэ оны байдлаар нийт 715 хамтарсан баг 6065 гишүүнтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. Энэ онд хууль зүйн дотоод хэргийн сайдын төсвийн багцаас эдгээр хамтарсан багуудад 333 сая 200 мянган төгрөгийн санхүүжилтийг олгосон. За, дээрх мөнгөөр ямар ажлууд хийх зорилгоор энэ мөнгийг бэлнээр олгосон бэ гэхээр ерөөсө гэр бүлийн хүчирхийлэлд өртөгдөж болзошгүй далд хэлбэрийн хүчирхийлэлд байгаа хүмүүсийн талаарх судалгааг хамтарсан багууд газар дээр нь явж гаргаж тайлангаа гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлд эрүүж түүн дээр 2022 онд тодорхой ажлуудыг зохион байгуулах суурь судалгаа дататай болох үүднээс энэ мөнгийг олгосон байгаа. За, хамтарсан багийн гишүүд ажлын байрны тодорхойлолтод дүн шинжилгээг хийсэн бөгөөд дүн шинжилгээгээр хамтарсан багийн гишүүдийн ажлын байрны тодорхойлолтод дараах тодорхой асуудлыг тодорхой болгох юм дүгнэлт гарсан. За, гишүүдийн ажлын байрны тодорхойлтыг жишг байдлаар боловсруулж нэгэн ижил ажил үүрэг гүйцэтгэжсэн байхыг шаардах. За, хамтарсан багийн гишүүнээр ажиллаж байгаа нь тухайн албан тушаалтны үндсэн ажил үүрэг, албан тушаалт дэвших буурах, зэрэг дэв нэмэгдэх, цалин урамшуул авах эсхийг тодорхойлгоц ажлын үзүүлэлт болохоор ажлын байрны тодорхойлолт дурдгдсан байгаа. За, хамтарсан багийн ахлагч болох засаг даргын хүлээх үүргийг бас тодорхой тусгаж өгсөн. За, хамтарсан багийн бүрэлдэхүүнд хууль заагаагүй албан хаагчид болох сургуулийн захирал, сургалтын менежер, цэцэрлэгийн арга зүйчд бас орсон байгааг бас хэлье. За, боловсрол шинжилгээ ухааны сайдын 2020 оны Б-дров 03 дугаар тушаалын 3 дугаар авсралтаар баталсан ерөнхий боловсролын сургуулийн нийгмийн ажилтны албан тушаалын үлгэрчсэн тодорхойлолтод гэр бүлийн хүчирхийллийг илрүүлэх таслан зогсоох урьдчилан сэргийлэх чиглэсэн үүргийг бас тусгасан. За, гэвч олонх ерөнхий боловсролын сургуулийн нийгмийн ажилтны ажлын байрны тодорхойлолтод бас дээрх зүйлүүд тусаагүй байгаа гэдгийг бас бид анхаарах ёстой
хэлье. За хамгаалах байрууд улсын хэмжээнд ажиллаж байгаа. Эдгээр байруудад 2020 онд 3275 охирогч, 2021 оны эхний 11 сарын байдлаар 4942 охирогч үйлчлэгээ авсан байгаа. Хамтарсан багийн гишүүдийг ажлын байран дээр сургагч бэлтгэх сургалтыг зохион байгуулж, төрийн болон төрийн бус байгууллагын 80 ажилтныг сургагч багшаар бэлтгэсэн хамтарсан багийн гишүүдийг ажлын байранд сургах сургалтыг үе шаттайгаар зохион байгуулж эхлээд байгаа бөгөөд Баянгол, Баянзүрх, Налайх, Сүхбаатар, Чингэлтэй дүүргийн 78 орооны хамтарсан баг сургалтанд хамрагдсан. За мөн Сонгон найрхан дүүргийн 43 орооны засаг дарга буюу хамтарсан багийн ахлагчдыг кейс шийдвэрлэх арга зүйг бас сургах юм сургалтанд хамруулсан. За мөн нэг цэгийн үйлчлэгээний төр хамгаалах байрны үйл ажиллагаа үйлчлэгээнд хамтарсан хяналт дүн шинжилгээ хийх салбар дундын ажлын хэсэг байгуулж 21 аймаг 9 дүүрэгт газар дээр нь очиж үйл ажиллагаатай танилцлаа. Улсын хэмжээнд явуулж байгаа хамтарсан баг нэг цэгийн үйлчлэгээний төр хамгаалах байрны үйл ажиллагааг дэмжих, эрчимжүүлэх зорилгоор жижиг төслийн уралдаан зарлаж дүгнэн нийт 30 газарт бичил тэтгэлэг олгон амжилттай хэрэгжүүлж байгаагаас одоогоор 5 бичил төсөл хэрэгжиж дуусаад байна. За хөгжлийн бэрхшээлтэй хүний эсрэг үйлдэгдэж буй гэмтэргийн хүчирхийллийн чанарын судалгаа, мөн гэр бүлийн хуулийн хүчирхийллийн зөвлөгөө, тусламжийн 107 тусгай дугаарын утасны үйл ажиллагаанд хяналт шинжилгээ үнэлгээ хийсэн. За төрийн албан агчдыг чадварчуулах салбар дундын хамтын ажиллагааг зохион байгуулах чиглэлээр 2021 онд цагдаа дотоодын зэргийн албан агчдад гэр бүлийн хүчирхийлэлд тэмцэх хүүхдийг гэмтэрэг зөрчлөөс өрсөн сэргийлэх чиглэлээр 31 удаагийн сургалтыг зохион байгуулж 2321 албан агч хамруулсан. За шийдвэр гүйцэтгэх шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа баримтлах байранд хүчирхийлэл үлдээж баримтлагдсан хүмүүст зан үйлд нөлөөлөх сургалт явуулах, сургалтын танхим тогтжуулж, дотоод иргэн сургууль, боловсролын их сургуультай хамтран зан үйлд нөлөөлөх сургалтын хөтөлбөрийг боловсруулж гарын авлагыг бэлтгэсэн. 2021 оны 5 дугаар сарын 24-25-ны өдрүүдэд сургалтыг зохион байгуулж, за нийслэлийн шийдвэр гүйцэтгэх албаны 100 гаруй албан агчийг нь сургалтанд хамруулсан. За гэр бүлийн хохирогч эмэгтэйчүүдийг дэмжих Азийн хөгжлийн банктай хамтран хэрэгжүүлж төслийн зорилтод 5 газарт ажлын хэсэг байгуулан 144 эмэгтэйг сонгон тэдний эрх зүй, эдийн засгийн мэдлэг, боловсролыг дээшлүүлэх сургалтанд хамруулах, цаашид санхүүгийн бие даасан байдлыг бэхжүүлэх, бизнес эрхлэх, ажлын байртаа болох ажлыг үе шаттай зохион байгуулж байна. За гэр бүлийн хүчирхийллээс өрсөн сэргийлэх олон нийтийн мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэх ажлын хүрээнд хууль зүйн үндэсний хүрээлэнгийн хөтөч, цэг-эмэн, цахим хуудас болон эрх зүйн хөтөч фэйсбүүк хуудасны мессенжер зэрэгт хэсэгт хүчирхийллийн мэдээлэл шин сувг нээж эрх зүйн зөвлөгөө өгөх холбон зуршлах ажлуудыг зохион байгуулж байна. За 2021 оны 4-р сарын 7-ноос өнөөдрийг хүртэлх хугацаанд нийтдээ 866 иргэн хандаж зөвлөгөө мэдээлэл үйлчлэгээ авсан. За мөн мэдээллийн Family Center цэг-эмээ сайтыг 21 оны 6 дугаар сард ашиглалтанд оруулсан. Одоогийн байдлаар 290 контент боловсруулж, хуульчдаас 45 иргэн, сэтгэл зүйчээс 40 иргэн зөвлөгөө авч нийт 66 мянган хандлтыг аваад байна. COVID-19 цар тахлын улмаас улсын онцгой комиссоос тогтоосон хатуу хөл хорионы үед гэр бүлийн хүчирхийллээс өрсөн сэргийлэх, эрэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх, эерэг хандлага төлөвшүүлэх зорилгоор би гэртээ эр хүн нэгдсэн арга хэмжээг 21 оны 1-р сарын 18-ны өдрөөс 1 сарын хугацаатай нийгмийн сүлжээгээр зохион байгуул 4 лайв 9 подкастыг зохион байгуулсан олон хэвлэл мэдээллийн байгууллагуудаа хамтарч ажилласан. За сая 243,859 хүн дээрх контентуудыг үзсэн байгаа. За хүчирхийллээс өрсөн сэргийлэх ажилд эрчүүд өсвөр насны хүүхдүүдийн оролцоог нэмэгдүүлэх зорилгоор эрчүүдийн зан үйлд нөлөөлөх, дэмжих бүлгийн гарын авлага болон сургалтын материалуудыг зохион байгуулсан. За гендер цөөрсөн хүчирхийлэлтэд тэмцэх 16 хоногийн аяныг зохион байгуулад дуусч байна. За уг аяныг өгтөж гэмтэргээс өрсөн сэргийлэх ажлыг
зохицуулах зөвлөлийн ажлын албаны санаачлаар Нүүбийн хүн амын сан Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилтээр нарны сүд рүү уран сайхны киног бүтээлгэж 12 дугаар сарын 10-ны өдрөөс иргэд олон нийтэд 29 телевизийн суугаар түгээж байна. Өнөөдрийн байдлаар нарны сууг уран сайхны киног 180 гаруй мянган хүн одоо үзсэн байна. За дээр нэг 2 3 зүйлийг бас байнгын орооныхоо гишүүдэд нэмж хэлэх зүг баха гэж үзье. Гэр бүлийн хүчирхийл гэдэг бол зөвхөн одоо хууль сахиулах байгууллага, төрийн захиргааны төв байгууллагуудын одоо дагнан одоо хариуцдаг ажил гэдгээс илүүтэй олон нийтийн оролцоог төвлөрүүлэх, татах. За дээр нь гэр бүлийн хүчирхийлэлд нөлөөлдөг хүчин зүйлүүд дээр төрийн бодлого хэрэгжүүлэх ийм шаардлагууд байгаа. Тэр утгаараа хууль зүйн дотоод хэргийн яамнаас аригцсан согтурхтай тэмцэх тухай хуулийг өргөн бариад, хуулийн төслийг өргөн бариад одоо их хурлаар 1-р хэлэлцүүлгийн эх 7 хоногт хийхээр төлөвлөж байгаа. За энэ хуулийн төслийн гол агуулга бол 1-р архины зөв зохистой хэрэглээг бий болгох, 2-р энэ арх үйлдвэрлэгч болон импортлогчдыг нийгмийн хариуцлагынхаа хүрээнд тодорхой одоо их усүрийг санд төвлөрүүлэх, уг төвлөрүүлсэн хөрөнгөөр архин дондох өвчтөн хүмүүсийг албадан эмчлэх юм төвүүдийг Монгол улсын одоо 3 бүсэд бүсэлсэн байдлаар шинээр барьж байгуулах, нийгэмшүүлэх, хөтөлбөрт хамруулах, хөдөлмөрт сургах, цалин орлоготой болох гэсэн ийм цогц хөтөлбөр бас 2022 онд энэ хууль батлагдсанаар хэрэгжиж эхлэх боломжтой байгаа. За дараагийн дугаарт нэг зүйл бол бид гэмтрэгээс өрсөн сэргийлэх чиглэлээр бидний одоогийн барьж байгаа бодлого хит их тийм нас вийн төрсэн хүмүүст хүчээр гэмтрэг зөрчлөөс өрсөн сэргийлэх ийм зүйлийг тулган хүлээлгэх ийм нийгмийн нөлөөллийн контентууд явуулах төдийхнөр илрээд байгаа маа. Тэгээ бид нар бас өнгөрсөн жил боловсролын сайд Сэдвсүрэн сайдыг боловсролын сайдаар ажиллаж байхад 2 сайдын бас хамтарсан тушаалаар ерөнхий улс хурлын сургуулийн ахлахангийн хүүхдүүдэд гэмтрэг зөрчлөөс өрсөн сэргийлэх юм одоо загвар хичээлийг оруулъя гэдэг ийм шийдэл түрээд эхний ээлжинд хэд хэдэн сургуулиудад туршилтаар орж байгаа. Хөтөлбөр нь батлагдсан. 2022 оны хичээлийн жилд бүх ерөнхий улс хурлын ахлахангийн хүүхдүүдэд гэмтрэг зөрчлөөс өрсөн сэргийлэх, гэр бүлийн хүчирхийлэлээс өрсөн сэргийлэх чиглэлээр ийм одоо бүр нөгөө байнгын хичээл орохоор ингээд болсон гэдгийг бас байнгын орооны гишүүд хэлье. За эцэст нь хэлэхэд бид нар нэг нодлон 300 эдэн сая төгрөг хамтарсан багууд туваасан. Тэр үл нэг шалтайж мөнгө болоогүй, нэг багт нэг 500 эдэн мянган төгрөг ногдсон. Тэ сая зарим газараа сая төгрөг очсон. Тэрнгөөр юу хийхийг бид зорьсон бэ гэхээр сумын хамтарсан баг айл өрхүүдээр хөдөө малчин айл өрхүүдээр бүгднгээр нь явж айл болгоноор орж уулзаж одоо тэнд далд хэлбэрийн хүчирхийл байна уу? Гэр бүлийнх нь эмэгтэй гишүүдтэй одоо ярилцлага энэ төр зохион байгуулах ийм чиглэлээр бид нар мөнгө өгч явуулсан юм а. Тэгээ энэний одоо дүнгууд нэгтгэхтэй ирж байгаа. Тэгээ энэ жил бид нар тэр гарч ирсэн судалгаан дээр дүгнэлт хийгээд тэр гэр бүлийн хүчирхийл өдүүлж байгаа, далд хэлбэртэй байгаа. За тэгээ өөр хоорондоо стар тохирохгүй байгаа хүмүүст бид нар томоохон сургалтуудыг тэр сум аймгийн төвүүдэд нь одоо томоохон зан үйлийг засах нөлөөлөх ийм чиглэлийн гэр бүл төлөвлөлтийн чиглэлийн ийм сургалтуудыг зохион байгуулахаар төлөвлөж байгаа гэдгийг бас энд ашрамт хэлье. Зүгээр бид нар баривчлаад асуудлыг шийдээд байдаг бол жилд ерөөсө 4400-аас 5000 буухгүй байгаа. Ерөөсө байнгын одоо баривчлах шийтгэлийг оногдуулж байгаа нөгөө хүчирхийл үйлдсэн хүмүүс. Тэгээ энэ маань өөрөө нөлөөлөлтөө бол одоо малын улгай жишээлбэл малын улгайн яс сэтгэлийн бодлого чангатангууд улсын хэмжээнд сүүлийн 2 жил малын улгайн гэмтрийн гаралт илтэд буурч байгаа жишээ. Гэтэл гэр бүлийн хүчирхийл үйлдэж байгаа хүмүүст оногдуулж байгаа яс сэтгэл ялангуяа захиргааны зөрчлийн шийтгэл бол хамгийн одоо өргөн үрээтэй ноогдуулж. Тэгэхээр тэр бол төдийлөн одоо тэр хүмүүст одоо сануулга сэрэмж дохой болж өгөхгүй байна. Тэм учраас бид нар тэр хүмүүстэй гэр бүлтэй цугтан сургалтанд хамруулах тэр чиглэл рүү 22 он дээр энэ гэмтрэгээс өрсөн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн хүрээнд илүү одоо ажиллая гэж бодож байгаа. Бас өнгөрсөн жил манай эмэгтэй гишүүд маш их бодиттой санаачлал гаргаад хүүхдийн байцаагчийн оронтоо нэмэгдсэн. Өнөөдөр олон хүн амтай хороодуудад хүүхдийн байцаагч нар бас харьцангуй хүртээмж бий болсон. Тэр ч утгаараа энэ хүмүүсийн ажиллагааны үр дүнд далд хэлбэрийн хүчирхийллүүд бол бас гарсаар байгаа, илрүүлэлт сайжирч байгаа. Зөвхөн харамсалтай нь үе үе тийм сэтгэл сэртгийлгэн юм одоо хүчирхийллүүд бол одоо тасрахгүй гарч байна. Энийг нуух зүйл алга. Одоо шинэ сонгоны архан дүүргийн 21 дугаар хороонд өөрийнхөө одоо охиныг
6 настайгаас нь хойш бүхэл бүтэн 14-5 жил хүчирхийлсэн баг. 14 жил орчим хүчирхийлсэн. Тэгээ тэр хүчирхийл ерөөсө гэр бүлийн хүрээнд мэддэг байсан. Ээж нь мэддэг, эмээж мэддэг байсан. Гол нь нөгөө амжиргаа гэдэг зүйлээсээ шалтгаалаад тэр нөхрийг цагдаагийн байгууллага, хуулийн хяналтын байгууллагад өгдөг байсан. Тухайн охин нас бие түрээд хүнсний технологийн коллежид элсэд суралцаад нэг охинтой одоо их сайн дотн найз болоод тэгээ зовлонгоо яриад нөгөө охин нь хууль сахиулагчид мэдгцнээр энэ хэлбэрийн одоо хүчирхийл илэрч байгаа жишээт. Тэгэхээр энэ тал дээр гэр бүлийн гишүүдтэй одоо ялангуяа тийм нэг эрсдэлтэй бүлгийн гэр бүлийн гишүүдтэй бид илүү их энэ хамтарсан багууд ажиллаж ийж энэ төлөв мэдлэг мэдээлэл хуулийн хяналтын байгууллагад илүү их ирэх ийм зүйл байгаа мэнэ гэдэг чиглэлээр бид ажиллаж байгаагаа хэлье. Би танилцуулж дууслаа. За Нямбатар сайдд баярлалаа. Дэлгэрэнгүй